Үзэгч та бүгдийнхээ энэ өдрийн амар амгалан айлтхан мэдчихлээ. Та бүгд минь амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлцгээж байна уу? 7 хоног бүрийн энэ л өдрүүдэд та бүгдтэйгээ учран залгаж байдаг эх орны төлөө нэвтрүүлэг эхэлж байна. Монгол Улсын үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн эрдэмтэн багш сонсогч оюутнууд мэдлэгээ баялаг болгоход чиглэгдсэн шилдэг илтгэл инновацийн бүтээлүүдэд энэ жилийн эрдмийн эгч болгонаараа шалгаруулан шилдэгүүдэд тодрууллаа. Монгол Улсын боловсролын ууган сургуулийн нэг үндэсний Батлан Хамгаалахын их сургууль Батлан Хамгаалах судалгаа шинжилгээний ажлын түмэнд байсаар ирсэн. Судалгаа сургуулийн их сургууль юм. Тус сургуулийн багш сонсогч оюутнууд 2016-аас 2017 оны хичээлийн жилд 82 эрдэм шинжилгээний өгүүлэл, 68 сурах бичиг, гарын авлага болоод олон улсын хуралд 8 илтгэл хэлэлцүүлж байна. Эрдмийн чуулган 17 нээлтийн арга хэмжээнд Батлан Хамгаалахын дэд сайд, Батлан Хамгаалах Яамны шинжлэх ухаан технологийн зөвлөлийн дарга дуламд орж ирж оролцсон шинжлэх бүтээлүүдтэй танилцсан юм. Үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн харьяанд аюулгүй байдлын сургууль, цэргийн хөгжмийн сургууль, удирдлагын академи, ахлагчийн сургуулиуд хамаардаг. Энэ удаагийн эрдмийн чуулган 17 дээрх сургуулиудаас 23 илтгэл, цэрэг нийгмийн ухаан, инновацийн нийт 9 бүтээл ирүүлснээс багш нарын 6 илтгэл, сонсогч оюутнуудын 3 илтгэл бүтээлүүдийг хэлэлцүүлэн шалгарууллаа. Манай үндэсний Батлан Хамгаалахын их сургуулийн багш, сонсогч оюутнууд энэ эрдэм шинжилгээний ажилд сүүлийн үед баггүй анхаардаг болсон байна. Эрдэм шинжилгээнийхээ ажлын чиглэл юмыг бас зөв тогтоож, эрдэм шинжилгээний ажилдаа бас гадны ихтэй сургуулиуд, дэвшилтэт техник, технологийн шийдлүүдийг бас харгалзаж энэ эрдэм шинжилгээнийхээ илтгэл юмыг ингэж боловсруулдаг болсон байна. Дээрх хэлтгүүдээс онцлог зүйл их байсан. Тухайлбал сургалтын өчнийг бүрдүүлэхэд нэг шаардлагатай байгаа зүйлсийг үн өртөг багтаагаар өөрсдийн нөөц болцоон дээр хэрхэн үйлдвэрлэж, ашиглаж болох зэрэг тулгамдсан асуудлыг хөндөөн оюутнууд шинэлэг санаа гаргасан бүтээлүүд хийсэн нь харагдаж байлаа. Эрдмийн чуулганд багш нар Монгол улсад тохиолдож болзошгүй терроризм, урьдчилан сэргийлэх арга хэмжээ, зэвсэгт хүчний холбоо мэдээллийн сүлжээнд 4G, LTE технологиг нэвтрүүлэх боломж зэрэг Батлан Хамгаалах салбар, зэвсэгт хүчин, сургуульд нийт шаардлагатай байгаа тулгамдж байгаа асуудлуудыг хүндснөрөө мөн цар хүрээнд илүү өргөжж байгаагаараа онцлог байлаа. Гадны улс орнууд 186 удаа болоод энэ сүлжээг нэвтрүүлсэн. За цэргийн эрхтэй ч гэсэн нэвтрүүлж эхлээд байгаа. За мөн цаашдын чиг хандлагыг хараад бас 4G LTE сүлжээний Advanced гэдэг одоо нэг дэвшилтэт технологи нь одоо дараагийн үетэйгээ 5G гэдэг ингээд томьёологдсон байгаа учраас одоо энэ бүхнээс үндэслээд одоо хүчний холбоо мэдээлэл сүлжээнд одоо хэрэглэх шаардлагатай юм болов уу гэж үзсэн. Сонгож авсан. Энэ гол төмрийг хийх болсон шалтгаан гэх юм бол манай Монгол Улсын зэвсэгт хүчин Т-72 танк орж ирсэнтэй холбогдуулаад их өндөр өртөгтэй дадлаг сургуулийг явуулдаг. Энийг хэмнэхийн тулд болохоор энэ хавчуур гол төмрийг хийж дадлаг сургуулийг нэг ёсны хэмнэлт үүсгээд дээр нь гол төмрийнхөө насжилтыг уртсахад зориулагдаж. Энэ нь болохоор манайх энэ лабораториудын туршилтын самбар цэрэг хийх болсон. Энэ болохоор яагаад хийх болсон бэ гэхээр оюутнууд болохоор онлайн мэдлэгээ практикт манай сургуулийн хөтөлбөр хийх боломжгүй байдаг. Тэрэнд нь зориулаад оюутнууд онлайн мэдлэгээс 55%, бусад практик дадлагаас 45%-ийн мэдлэг авдаг гэдэг нь болохоор судалгаагаар батлагдсан учраас бид 100% мэдлэг олгохын тулд энэ практик дадлагт суурилсан энэ лабораторийн ширээг бүтээсэн байгаа. Багш сонсогч оюутны шилдэг илтгэл инновацийн бүтээл шалгаруулах эрдмийн чуулганы багш нарын шилдэг илтгэлийн төрөлд 59 оноогоор нийгэм хүмүүнлэгийн техникийн багш магистр Бүжин лам, магистр бансрагч нар сэтгэлгээний түүх соёл буюу философи хичээлийн хөтөлбөрийн агуулгад хийсэн шинжилгээ илтгэлээрээ тэргуун барь эзэлсэн бол 2 дугаар байранд аюулгүй байдал инхийг дэмжих ажиллагааны төвийн ахлах багш докторант дэд хурандаа мандах 2 Монгол улсад тохиолдож болзошгүй терроризм, урьдчилан сэргийлэх арга хэмжээ илтгэлээрээ шалгарсан байна.
Харин 3 дугаар байранд ахлагчийн сургуулийн бэхжүүлэх тэнхимийн дарга, докторант сургагч ахлагч Оюун Чимэг 54 оноогоор ахлагчийн сургалтын чадамжинд суурилсан сургалтын хөтөлбөрийг нэвтрүүлэх нэлтгэлээрээ тус шалгарсан байна. Тэгвэл оюутнуудын шилдэг илтгэлийн төрөв цэргийн хөгжмийн сургуулийн удирдаачийн 3 дугаар курсын сонсогч дээд ахлагч Гамболд Вивальдийн 4 үлрэл зохиолын хавар хэмээх суварт судалгаа хийж модон үлээвэрт хүргүүлэх илтгэлээрээ тэргүүн барь эзэлсэн юм. Дүүнчлэн анимацийн бүтээлийн цэрэг нийгмийн ухааны төрөл цэргийн хөгжмийн сургууль удирдаачийн 3 дугаар курсын сонсогч Батулзигийн сонсогчийн алдар мар цэрэг бүтээлөж шалгарсан юм. Ийхүү үндэсний Батлан Хамгаалах их сургуулиас 5 дахь удаага зохион байгуулж байгаа эрдмийг чуулган амжилт бүтээлээр дүүрэн өндөрлөлөө. Агарын цэргийн командлын анги байгууллагад ахлагч орон тоон дээр энгийнээр ажиллаж байсан залууст Зэвсэгт түвшний 353 дугаар ангийн байрлалд цэргийн анхан шатны бэлтгэл сургалтад 1 сарын хугацаанд хамрагдаж өнгөрөх 7 хоногт цэргийн тангаргаа өргөн цэргийн цолоо гартаа авлаа. Зэвсэгт түвшний агарын цэргийн командлын харийн ангиуд нь Монгол улсын өнцөг булан бүрт байрлан агарын хөлийн халдшгүй дархан байдлыг сахин хамгаалах үүргээ амжилттай гүйцэтгэж байдаг. Нөгөө талаар агарын цэргийн командл нь бие дан үйл ажиллагаа явуулах болсноор агарын цэргийн командлыг хэрхэн хөгжүүлэх, алба хаагчийг чадваржуулах асуудал нэн тэргуунд тавигдж байгаа юм. Энэ ажлын хүрээнд бол одоо мэрэгжлийн цэрэг суурилсан зэвсэгтний бий болгох энэ том зорилтыг биелүүлэхэд агарын цэрэг өөрийн хүч хөдөлмөрөө нэмэрлэж ахлагчийн албаа хөгжүүлэхийн төлөө янз бүрийн олон үйл ажиллагаануудыг одоо хэрэгжүүлэн ажиллаулж байна. Энэний нэг нь бол саяын энэ өнөөдөр төгсөлтөө хийж байгаа цэргийн анхны сургалт маань байлаа. Ингээд цаашид бол үйл ажиллагаагаа бол мэрэгжлийн ахлагч бэлтгэх төвөөр явуулахгүй хэдий ч бид бүхэн бол сургалтын хөдөлгөөнд багийг гаргаж алтлагдсан анги салбар одоо тэр газруудад нь хурж ажиллаж сургалтаа явуулж ахлагч нарынхаа боловсрал сургалтыг хөгжүүлэх ийм зорилтыг бол төлөвлөн ажиллаж байгаа. Зэвсэгт түвшний 353 дугаар ангийн материалын баазыг түшгэлэн 1 сарын хугацаанд явуулсан сургалтын хүрээнд алба хаагчдад жигсаалын бэлтгэл, ерөнхий тактик, галын бэлтгэл зэрэг үндсэн 6 төрлийн хичээлийг судалуулжээ. За сургалтанд хамрагдсан ахлагч нар анги байгууллагад цаашид өргөжлүүлэн үүргээ гүйцэтгэх юм байна. Манай маань цэргийн газар ажилладаг байсан. Намайг жоохон байхад аварт ороод цэргийн газар ажиллах боломжгүй болоод манай 2 охинтой л тэгээд аав маань одоо сэтгэлд нь хүрэх тийм гүйцэх хүү байхгүй. Харин би энэ хүслийг биелүүлэхийн тулд Монгол улсынхаа төлөө зүтгэж цэргийн хүн болгон тангар хүргэж байгаа. Бас жилийн өмнө тавилгач гэсэн. Тэгээд цолооваад энд өнөөдөр нөгөө ахлагч бэлтгэх төвд анх шатны сургалтын зугаад тангар хүргэсэн. Мэргэжлийн ахлагч бэлтгэх төвөөс 2015 оноос эхлэн агарын цэргийн хүрээний мэдлэг олох бэлтгэх сургалтыг зохион байгуулж эхэлсэн байдаг. Эхний сургалтанд 36 албан хаагч хамрагдаж байсан юм. Харин энэ удаагийн сургалтанд 24 албан хаагч хамрагдан цэргийн цолоо гардан авч улс их орныхоо өмнө тангараг өргөлөө. Эх орны төлөө нэвтрүүлгийг сонгон үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлага явагдахаас урьдчилан цэргийн албыг хаах төрөл хэлбэр хийгээд цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн асуудал, тэдгээрийг эрүүлжүүлэх тал дээр ямар арга хэмжээ авч талаарх, цаг үеийн мэдээллийг шийдвэрлэх гарц гаргалгааг эрэлхийлсэн сурвалжлагыг үзүүлэхээр бэлтгэлээ. Хүнийг хүн болгодог хариуцлагатай алба бол яалтчгүй цэргийн алба юм. Монгол улсын үндсэн хуульд Монгол улсын иргэн шударга хүнлэг ёсыг эрхэмлэн хэд хэдэн үндсэн үүргийг ёсчлон биелүүлэх учиртайг тодорхойлсон. Үүний жигсаалтад Монгол улсын иргэн эх орноо хамгаалах, хуулийн дагуу цэргийн алба хаах үүрэг бий. Энэ нь эх орны халдшгүй дархан байдлын илэрхийлэл мөн. Цэргийн алба гэдэг бол эр хүний алба. Цэрэг хаасан хүн бол ер нь алхаж гიშгэх хүнтэй харьцаа янз бүрийн ба шал өөр л болдог л доо. Цэргийн алба бол эр цэргийн алба гэж сайхан шүү дээ. Цэрэг хааснаар хүн залуучууд банд хүүхдүүд бол айгүй сайхан болдог шүү цэрэг алба хаасна. Хаагаа хүмүүс бол шал өөр харж байгаа шүү ер нь. Дөнгөж одоо 10 жилээр өсөж гэдэг юм уу эсвэл оюутны ширээнд ингээд шилжиж байгаа залуучуудаас илүү одоо эцгийнхээ асамжаас гараад улсын одоо иргэн болж байгаа шүү дээ. Хүн болж байгаа. Тэлгээр төвшгөр цэрд ч одоо хатуу жил нэгдүгээр сурна.
Хоёрдугаард өөрийн гэсэн одоо би эр хүн шүү гэдэг утгаараа бүхмөө мэдэж авна. Тэгээ эх орон сэтгэл бий болно. Оюутан цэргийн хөтөлбөрт манай найз 2 оюутан явсан байгаа. Тэгэхээр залуучуудын хувьд одоо ажиглагдсан зүйл, өөрчлөгдсөн зүйл. Өөрчлөгдсөн зүйл бие авч явах байдал бол өөрчлөгдсөн. Нэг тийм хүнтэй харьцаж байгаа байдал нь арай нэг тийм зөкстэй, нэг тийм өөрийгөө илэрхийлж байгаа байдал нь илүү тийм тодорхой, товчгоо тодорхой тийм болсон. Төр эх орноо хамгаалах, хуулийн дагуу цэргийн алба хаах үүргийг 5 төрлөөр хаах боломжийг олгосон. Энэ нь цэргийн албаны тухай хуулиар зохицуулагддаг. Өнгөрсөн оны 9-р сарын 1-нд шинжлэгдэн батлагдсан тус хууль залууст хэд хэдэн боломжийг олгодог. Өнөөдөр бид нэр цэргийн насны залуучуудаар үзлэг хийгээд 5 албанд авдаг болсон. Нэгдүгээрт нь Монгол улсын дэвсгэрт хүчин хил хамгаалах байгууллагад 12 сая буюу 1 жилийн хугацаатай цэргийн албанд авч байна. Хоёрт нь цэргийн дүүцүүлэх албанд 2 жилийн хугацаатай буюу 24 сараар үүрэг гүйцэтгүүлэх гэж ингэж болж байна. За 3 дахь алба бол гэрээ цэргийн албанд авч байна. За 4-р нь бол оюутан цэрэг гэж бол инжилээс эхлээд хөөсчлөгдөд бид нар хуулийн дагуу явж эхэлж байна. За 5 дахь нь бол цэргийн дүүцүүлэх албыг мөнгөний төлбөрээр орлуулан хаах буюу 26 нас хүрээд цэрэгт яваагүй мөнгө төлж байгаа. Тэгэхээр цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн үзлэг хийгээд энэ 5 хэлбэрээр одоо нэг ясны хүмүүсээ сонгож авч яана гэсэн үг. Ингэж олон хэлбэрүүд болоод иргэсний ихээр иргэн хүн өөрөө сонголтынхаа хэлбэрээр алба хаах боломжууд нь бий болж өгч байгаа. Хуучин бол ганцхан цэргийн алба хаадаг байсан. Бүхэн алба хаана гэд хүрээд ирсэн тохиолдолд бид өнөөдөр эдийн засгийн хөвч болцоо байхгүй бүгдийг авах байхгүй учраас. Тиймээс бол одоо бол хүмүүс яаж ийм ихээр өөрсдийнхөө одоо сонголтынхаа хэлбэрүүдээр алба хаагаад ингэ явж байгаа. Улс орноо Батлан хамгаалах үйл ажиллагааг өдөртөн зохион байгуулдаг Батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага Батлан хамгаалах Яамны мөн цэргийн мэргэжлийн дээд байгууллага болох Зэвсэгт хүчний жанжийн штабыг орон нутагт төлөөлөн сууж үйл ажиллагаа явуулдаг байгууллага бол цэргийн штабууд юм. Төлөөллийн тус байгууллагууд Батлан хамгаалах Зэвсэгт хүчинтэй холбоотой бүхэл асуудлуудыг шийдвэрлэж хэрэгжүүлэх үүрэгтэйгээс гадна үүргээ биелүүлэхээр татагдан ирж буй залуусын дүн байдлын мэдээллүүдийг нэгтгэн зангиддаг. Сүүлийн үеийн дүн байдлын мэдээнээс харахад цэргийн зарлан өвөртлөн цэрэгт татагсдын эрүүл мэндийн асуудалд онцгойлон анхаарч сум орон нутгийн харьяалах байгууллагууд эрүүлжүүлэх ажлыг хамтран зохион байгуулах шаардлага урган гарч байгааг нэг л жишгээр дуртахад Архангай, Баянхонгор, Дорнод, Дундговь, Өвөр хангай, Төв, Хинтий аймгийн хувьд цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн байдал хангалтгүй. Тодорхойлбол 2015 оны байдлаар эрүүл мэндийн үзэлгээр орсон нийт иргэдийн 70-аас дээш хувь нь эрүүл мэндийн ямар нэгэн шалтгаанаар хасагдсан байна. Энэ бол маш харамсалтай тоо баримт. Цэргийн насны залуучуудыг эрүүлжүүлэх чиглэлээр бид нар бас цөөнгүй арга хэмжээнүүдийг бас төлөвлөж хэрэгжүүллээ. Тухайлбал 2016 онд бид нар цэргийн насны залуучуудын эрүүл мэндийг дээшлүүлэх, сайжруулах, одоо шинжилэн батлагдах журмын төслөө хилцүүлэх зорилгоор бүсчилсэн зөвлөгөөнүүдийг зохион байгуулж явуулсан. Тухайлбал Ховд аймаг, Баруун бүсийн аймагуудыг Ховд аймагт төвлөрүүлж хийлээ. Орхон аймагт Төвийн аймагуудыг, Говийн бүсийн аймагуудыг Дундгой аймагт, Зүүн бүсийн аймагуудыг Дорнод аймагт нийслэлийн хэмжээнд бүх төргүүдэд нэгтгэхэд бүсийн зөвлөгөөнийг зохион байгуулсан. За энэ бүсийн зөвлөгөөнд нь манай Батлан хамгаалах Яамны хүчний жанжин штаб, хил хамгаалах ерөнхий газрын төлөөлөл, цэргийн анги байгууллагуудын эмнэлгийн албаны дарга нар, удирдлагууд, за мөн түнчлэн манай цэргийн насны залуучуудын төлөөлөл, тэрчлэн одоо аймаг нийслэл дүүргийн эрүүл мэндийн байгууллагын ажилтнууд, цэрэг татлагын товчооны ерөнхий эмч нар гэх мэтлийн холбогдох шаардлагатай албан тушаалтнуудыг оролцуулсан бүсийн зөвлөгөөн хэлэлцүүлгийг зохион байгуулсан байна. Энэ бүсийн зөвлөгөөн хэлэлцүүлгээс гарсан санаачлах дүгнэлтүүдийг бид нар шинээр тусгаж байгаа, боловсруулж байгаа журмын төсөлтөд тусгаж өгсөн байж байгаа. Батлан хамгаалах тухай хуульд цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн байдлыг дээшлүүлэх, тэдгээрийг эрүүлжүүлэх талаар холбогдох байгууллагуудтай хамтран ажиллах бодлого боловсруулж ажиллахыг хуульчилсан. Хуулийг журмаар хэрэгжүүлнэ. Одоогийн мөрдөгдөж байгаа Батлан хамгаалах яам, эрүүл мэндийн яамдын хамтарсан журмыг шинжилэн боловсруулах ажил үндсэндээ дуусаж, эх 7 хоногт засгийн газрын хуралдаанаар хилцүүлэх гэж байна. Энэ журам маань хоёр талын ач холбогдолтой журам байж байгаа. Нэгдүгээр одоо Зэвсэгт хүчин Батлан салбарт алба хааж байгаа офицер ахлагч нарын гэрээт болон хугацаат алба хаагчид эрүүл мэндийн байдлыг тодорхойлоход энэ журам маань мөрдлөг болгож ажиллах юм. Хоёрдугаар цэргийн насны залуучуудыг цэргийн албанд татагдахад нь эрүүл мэндэд тэнцвүүлэхэд энэ журам бас
харгалзаж үзэх юм байна. Тэгээ энэ журмаа бид нар боловсруулахдаа эрүүл мэндийн яам, хууль зүйн яам, зэвсэгтний жанжин штаб, хил хамгаалах ерөнхий газар, нийслэлийн цэргийн штаб, гэх мэтлэн холбогдох байгууллагуудын төлөвлөлтөөр Батлан Хамгаалах Яамны төрийн нэрмжийн даргын тушаалаар ажлын хэсэг байгуулагдсан журмыг боловсруулсан байж байгаа. За энэ журмандаа бол бид нар эрүүл мэндийн яамны дэргэдэх мэрэгжлийн салбар зөвлөлийн эмчнэрийн дүгнэлт саналыг бас тусгаж журмандаа шинээр тусгаж оруулсан байж байгаа. Тухайлбал тус журамд цэргийн насны залуучуудыг эрүүлжүүлэх үүрэгтэй байгууллагуудыг тодтогч, гүйцэтгэх үүргийг нь тусгайлан зааж өгсөн. Цэрэг датлахад шаарддаг үзлэг оншилгоо, эмчилгээний зардлыг төвсийн багцтай жил бүр тусгаж батлуулж байхыг, мөн эрүүл мэндийн нэгдсэн судалгааг хийж, мэдээллийн нэгдсэн самтай болох зэрэг иргэд рүү чиглэсэн зүйл залтууд тусгагджээ. Шинжлэгдсэн журам нь иргэн батад тулгарч буй эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэхэд томоохон түлхэц үзүүлэх учиртай. 2013 онд эрүүл мэндийн үзлэгт хамрагдагчдын 36.9%, 2014 онд 38%, 2015 онд 35.5% нь эрүүл мэндийн ямар нэгэн шалтгаанаас болж цэргийн албанаас хасагдсан дүн мэдээ байна. Үүнээс үндэслэн орон нутгийн байгууллагуудын хамтын гар нэлэмжтэй ажлуудын үр дүнд дээрх тоо жил ирэх тусам буурсан үзүүлэлттэй байна. Сум аймаг нийслэлийн хувьд эрүүл мэндээр тэнцэхгүй байгаа өвчлөлийн шалтгаан харилцан адилгүй байгаа. Тиймээс ч аймаг сум бүрийн цэргийн штаб дор бүрнээ зорилт тавин ажилласаар байна. Нийслэлийн 9 дүүрэг 152 хороодын нэгдсэн мэдээллийг төвлөрүүлдэг нийслэлийн цэргийн штаб 2017 оныг Батлан Хамгаалах хууль тогтоомжийг хэрэгжүүлэх, цэргийн насны эрчүүдийн эрүүл мэндийн байдлыг дээшлүүлэх жил болгон зарлаж, олон ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Цэргийн насны залуучуудын эрүүл мэндийн асуудал дээр бол орон нутгийн төрийн захиргааны байгууллага хамтран ажиллах ёстой. Орон нутгийн төрийн захиргааны байгууллага гэдэг бол төрийн захиргааны төв байгууллагыг төлөөлж сууж байгаа хүмүүс байдаг. Жишээ нь одоо эрүүл мэндийн байгууллагыг нийслэлийн эрүүл мэндийн газар гэж байна. Боловсролын байгууллагыг нийслэлийн боловсролын газар гэж байна. Батлан хамгаалах салбарыг нийслэлийн цэргийн штаб гэдэг. Энэ бүх байгууллагуудын үйл ажиллагаа уялдаа холбоо бол энэ эрүүл мэндийн одоо эрүүлжүүлэх асуудал дээр нэг холбоотой ажил. Тийм учраас өнөөдөр нийслэлийн цэргийн дүүргүүдийн цэргийн штабууд, дүүргүүдийн одоо нэгдсэн эмнэлгүүд, эрүүл мэндийн төвүүдэд өвчнөөр гарсан цэргийн албан хаагчд гэдэг юм уу? Иргэдийг одоо эрүүлжүүлэх ажлыг зохион байгуулах үүрэг чиглэл өгсөн. За бид нар 1 жилийн хугацаанд хийсэн ажлыг 2017 оны 2 дугаар ээлжийн цэрэг татлахын өмнө нийслэлийн цэрэгдлийн төвчөөгоор нийслэлийн эрүүл мэндийн газрын даргын илтгэлийг сонсноо. Цэргийн насны залуусын дунд мис засал, дотор, чих, хамар хоол, нүд, мэдрэл, арьс, харшил, сэтгц сүрээгийн өвчлөл зөнхөлж байна. Тодруулбал залуусын эрүүл мэндийн байдал, дүүрэг тус бүрийн байршил, нийгмийн аж амьдралын онцлогоос шалтгаалan өөр байна. Жишээ нь нийслэлийн налах дүүрэг 7 хороотой. Дүүргийн нутаг дэвсгэрт нүүрсний уурхай, тоосго, төмөр зэрэг хүнд үйлдвэрүүд ихээр байдаг учраас цэргийн насны залуучуудад гэмтэл бэртэл, мис засал, чих, хамар хоолын өвчлөл зөнхөлдөг. Харин нийслэлийн баян зүрх дүүрэг 28 хороотой, хүн амын хувьд хамгийн их нэгтэршилтэй. Ажилгүйдлийн түвшин өндөр байдаг учраас цэргийн насны залуучууд эрүүл мэндийн үзлэг оншилгоонд төдийлөн хамрагддаггүй байна. Бид нийслэлийн чингэлтэй дүргийн албаны хүмүүстэй уулзаж асуудлуудыг хэрхэн шийдвэрлэж байгаатай танилцсан юм. Чингэлтэй дүүрэг дээр Батлан хамгаалах бодлогыг хэрэгжүүлэх, нутгийн захиргааны байгууллагын хувьд иргэд цэргийн харилцаа холбоог сайжруулах тал дээр бол цогц судлах хэрэгжижийдэг. За одоо бол дүүргийн засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр батлагдаад эхний жилийн ажил нь хэрэгжиж явж байна. Энэтэй холбоотойгоор одоо цэргийн насны залуучуудыг цэрэг татах, цэргийн насны залуучуудыг эрүүлжүүлэх, иргэний үүргийг цэргийн үүргээ биелүүлэх болцоогоор хангах нөхцөлд нь бол дүүрэг бодлогын төвшөнд анхаарч ажиллаж байгаа. Энэ хүрээнд бол одоо хамтдаа хөгжийн хөтөлбөр, эрүүл мэнд 2020 хөтөлбөр 4 жилийн хугацаатай иргэдийн төлөөлөгчтэй орлын тэргүүлэгчдэрээ хилцээд батлагдсан. Энийг хэрэгжүүлэх нь бол дүүргийн цэргийн штаб, дүүргийн засаг даргын намын газрын одоо үйл хэрэг болох ёстой ийм ажил байгаа. Хуучин 13-14 оны үед бол бэлгийн замын халдвар төвчин бол нийлээдгүй хэмжээгээр тохиолдог байсан. Ийм учраас биднээс ямар харамжаа болсон гэхээр тухайн үед одоо цэргийн одоо яг үйлчлэр олж байгаа хүмүүс төр одоо бэлгийн замын өвчтний эсрэг ямар харамжаа авах вэ?
яаж урьдчилан сэргийлэх үү? Тухайн үед газар дээр нь шинжилгээг аваад эмчилэн идэвхжүүлэх үйл ажиллагааг зохион байгуулдаг. Ингэснээр бол бэлгийн зам хөгжлийг тодорхой хэмжээгээр бууруулж чадсан. Одоо бол тулгамдаад нэг асуудал байгаад байна. Жишээ нь манайх бол 2 дахь шатлын эмнэлэг, мэслийн төсөлжүүлэх үзүүлдэггүй эмнэлэг, гэтэл хэнгэрэг нөхөх тийм ээ, хэнгэрэг цоорхоо. Тэгээд мөн одоо нөгөө бяцлал бол нөгөө гэмрөө тэгээд одоо төмсгний судасны бүдүүрэл гих мэтчлэн 16 онд бол нэлээд хэмжээр хасагдсан байж тэнцээг. Энэ залуучуудыг эмчилэн идэвхжүүлэх гэхээр заавал 3 дахь шатлын төсөлж үйлчлэгээ авах ийм шаардлагатай байгаад байгаа. Тэгээ энэ тал дээр бол одоо 3 дахь шатлын эмнэлэгт бол хамтарч ажиллая гэсэн ийм одоо юу гэж төлөвлөгөө гаргаад ингээ ажиллаж байна. Монгол эрчүүдийн эрүүл мэндийн асуудал Монгол улсын үндэсний аюулгүй байдал нөлөөлөх хэмжээний асуудал болж байгааг эцэг их асран хамгаалагч бүр ухамсарлан хойч үеэ эрүүл иргэн байхад санаа тавин эмнэлгийн үзлэг оншилгоонд байнга хамруулан эрүүл иргэнийг нийгэмдээ амьдруулах үүрэгтэй. Эрчүүд маань эрүүл байж эх орноо зэвсэг барин хамгаалах учиртай юм. Монгол цэргийн зэвсэглэл зайлшгүй нэг чухал байр суурь эзэлдэг зэвсэг бол элд буюу сэлэм юм. Энэ нь завчих, хатгах зориулалт бүхий охор зэвсэг. Элд гэдэг нэр нь юмыг элт, үлт зохих гэдгээс үүджээ. Мөн юултч гэх нь бий. 13 дугаар зууны үед монголчууд эртний уламжлалт хотхор элд буюу хурц үзүүртэй нэг талдаа эртээ махирдуу сэлэм оллон хэрэгэлдэг байсан бол 13-аас 14-р зууны үед Монгол цэргийн хэрэгжилж байсан олон төрлийн хийцийн элдний дотроос металлын бүтэц, археологийн шинжилгээ, судалгаа хийгдсэн Монгол хийцийн элд нь Монгол цэргийн музейд хадгалагдаж буй чонын сэлбэр бүхий хотхор элд юм. Хурц үзүүртэй нэг талдаа эртээ энэхүү хотхор элд нь завчхад нэг их хүч шаарддаггүйгээр далайсан хүчээрээ үзүүрээ хүртэл шувтарч зүсэн өнгөрдөг онцлогтой ажээ. Бариулнаас доош сэлэмний угт чонын дүрсийг уран чадварлагаар сийлжээ. Уг элдийг 1984 онд Баян-Хонгор аймгийн Баянлаг сумын нутгаас олжээ. Тус элд нь 80.7 харьцах нь 3.7 см 800 г жинтэй. Хотхор элдийг Монгол улсын засгийн газрын 2013 оны 227 дугаар тогтоолоор Монгол улсын түүх соёлын хосгүй үнэт дурсгалд бүртгэсэн байна. Үндэ эх орноос илүү үнцэнтэй юм гэж юу байх вүлээ? Хайрах чулуунд хүртэл торгон элс шиг санагддаг эх орн минь та. Энхчингийн наран дор өнхчин мандах болтугай. Халуу жанжин жамингийн лав сүрм. Нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч та бүхэнд баярлалаа. Өнгөрөх 7 хоног Батлан Хамгаалах салбар үйл явдлаар өрнөө байлаа. Ингээд салбарт өрнөсөн мэдээллийг хураангуйлан хүргэе. Энэ онд Монгол улс Америк нэгдсэн улсын хоорондын дипломат харилцаа тогтоосны 30 жилийн ой тохиож байгаагийн хүрээнд Америк нэгдсэн улсын засгийн газар тус улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамнаас Монгол улсын зэвсэгт хүчинд материал техникийн буцалтгүй тусламжийг удаа дараалан олгоод байгаа. Энэ удаад Монгол улсын зэвсэгт хүчний үүрэг гүйцэтгэл, хилийн чондод үүрэг гүйцэтгэж буй цэргийн алба хаагчдын инхийг дэмжих ажиллагааны чадварыг нэмэгдүүлэх зорилготойгоор 2 сэрэт ачигч техникийг зэвсэгт хүчний тэг 89 дугаар ангид гардууллаа.
Америк нэгдсэн улсын Батлан хамгаалахын удирдлагын менежментийн баг энэ сарын 17-оос 21-ний өдрүүдэд манай улсад айлчлалаа. Дээрх төлөөлөгчдийг Батлан хамгаалах яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын дарга бригадын генерал Сайханбаяр, гадаад харилцаа хамтын ажиллагааны газрын дарга бригадын генерал Сосор Ором, төрийн захиргаа удирдлагын газрын дарга Хурандаа мөн хочорноор Батлан хамгаалах яамнаа тус хүлээн авч уулзлаа. Уулзалтаар стратеги бодлого төлөвлөлтийн талаар цаг үеийн шаардлагатай санал дүгнэлтийг хэлэлцэн Батлан хамгаалах нөөцийн менежментийн сургаалт дадлага, хүний нөөцийн бодлого, дайчилгааны тогтолцоо болон хоёр орны Батлан хамгаалах салбарын цаашдын хамтын ажиллагааны чиглэлийн талаар санал бодлоо солилцлоо. Үндэсний Батлан хамгаалахын их сургууль, засгийн газрын хэрэг эрхлэх газрын харьяа, удирдлагын академи 2009 онд байгуулсан хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд тус сургуулийн удирдлагууд өнгөрөх 7 хоногт ажлын уулзалт хийж хамтын ажиллагааны санамж бичгээ шинжилэн гар хэвсэг зурлаа. Төрийн цэргийн бодлого, удирдлагын онл практикийн асуудлаар эрдэм шинжилгээ судалгааны ажлыг хамтран гүйцэтгэх, хурал, симфозиум, семинар зохион байгуулах зэрэг хэд хэдэн асуудлууд дээрх санамж бичигт дурддагджээ. Исламын бүгд найрамд Афганистан улсад явагдаж буй шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд Америк нэгдсэн улсын зэвсэгт хүчнтэй хамтран үүрэг гүйцэтгэсэн Монгол улсын зэвсэгт хүчний 4-р ээлжийн дэд хурандаа Ууган баяр зарагчтай зэвсэгт хүчний 20 гаруй ангийн 100 орчим цэргийн алба хаагчид үүргээ амжилттай биелүүлээд өнгөрөх 7 хоногт их орондоо ирлээ. Дээрх цэргийн алба хаагчдыг Монгол улсын ерөнхийлөгч, зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн зарилгаар төрийн дээд одон медаль, салбарын шагналаар шагналаа. Батлан хамгаалах яамны өргөдөл гомдлыг шийдвэрлэх журамд өөрчлөлт оржээ. Үүнд цэргийн алба хаагч нь захирагч даргын зөвшөөрлгүйгээр улс төрийн албан тушаалтан Батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний удирдах албан тушаалтанд шууд хандан цэргийн цоолог төрийн болон салбарын шагналаар шагнуулахыг хүссэн өргөдөл гомдол мөн хувийн эрэлт хэрэгцээгээр улс төрийн албан тушаалтан Батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний удирдах албан тушаалтанд шууд хандан гаргасан өргөдөл гомдол хүсэлтийг захирагч даргын зөвшөөрсөн цохолтгүй бол буцаах цэргийн алба хаагчийн нэрийн өмнөөс цэргийн албатай шууд холбоотой өргөдөл гомдол хүсэлтийг эцэг их асран хамгаалагч гэр бүлийн гишүүн гаргасан бол өргөдлийг шууд буцаахаар болжээ. Харин холбогдох албан тушаалтанд дурмын дагуу хандан Батлан хамгаалах яам, зэвсэгт хүчний жанжин штабт уламжлан ирүүлсэн өргөдөл хүсэлтийг хууль тогтоомжийн дагуу шийдвэрлүүлэх боломжтой. Нийслэлийн баян зүрхт өргөдөх цагдаагийн 2 дугаар хэлтсээс санаачлан тус дүүргийн засаг даргын хамгийн газар гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажил хариуцсан салбар зөвлөл цагдаагийн 1, 2, 3 дугаар хэлтэс хамтран мянган эргүүл нэгдсэн арга хэмжээг нийгмийн хэв журмын зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилготойгоор энэ сарын 17-оос 19-ний өдрүүдэд зохион байгуулжээ. Ажлын хүрээнд баян зүрхт өргөдөх цагдаагийн 1, 2, 3 дугаар хэлтсийн 150 алба хаагч, үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн 1000 орчим сонсогч хамтран 150 чиглэлд явган эргүүлийн үүргийг гүйцэтгэсэн байна. Уг арга хэмжээний хүрээнд гэмт хэрэгтээ тэмцэх, таслан зогсоох, урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулсан бөгөөд түүнээс онцлбол Хүү аймны 1 гэмт хэрэг, Хулгайн 2 гэмт хэргийг илрүүлж таслан зогсоожээ. Өнгөрөх 7 хоногт Монгол хурандаа нийгэмлэгийн тэргүүн доктор профессор Бэлтгэл хурандаа Баатрин Заяа төвөрг 2 ангид кино зохиолын нээлт Энтер номын дэлгүүрт боллоо. Уг номонд манай орны зах зээлийн шилжилтийн үеийн сүүлийн 20 жилийн хүний амьдралын өсөлт бууралт, өрнөл төвжөлтийг ирээн бараанаас илүүтэйгээр гэгээлэх сайхнаар дүрслэн харуулахыг дэржээ. Энэ сарын 17-оос зэвсэгт түвшний генерал офицер ахлагч нар зэвсэгт түвшний жанжин штабын даргын тушаалаар зуны удирдлын 4 хувцсанд шилжлээ. Үүний хүрээнд анги байгууллагууд дотооддоо зуны хувцсны үзлэг хийж өдөр тутмынхаа үйл ажиллагааг үргэлжлүүлж байна. Харин эх сарын 1-ний өдрөөс эхлэн гэрээт болон хугацаа талбаны төрөөч байлдагч нар мөн үндэсний Батлан хамгаалахын их сургуулийн сонсогч нар зуны удирдлын 4 хувцсанд шилжинэ. Дуулга Studio уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг эх орны төлөө нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Ирэх 7 хоног шинэ мэдээлэлтэй энэ цагта эргүүлзээ баяртай үзэгчтэй.